За, дараагийнхаа апартмент дээр ирлээ. Лобби хэсэг нь тэндээ пүүлтэй байна. За, 42 м квадратын нэг юм гоё байр. Эндээ үүдэндээ гал тогооны хэсэгтээ нэг толитой болохоор аймар том харагдаж байгаас тий. Тэгээд зочны өрөөний хэсэг. Тэгээд онцлог өрөө, усан өрөөтэй. Тэгээ ариун цэврийн өрөө. Юу шүү дээ. Цонхоор нь юу харагдах нь чухал шүү дээ тий. Энэ яг downtown ийм luxury area гэдэг чинь тэгээд ялцчгүй. Энэ 49 шүү заяа, 49 м квадрат. Ингээд үүдэндээ гал тогооны хэсэгтэй. Ваа, тэр харагдцыг хар даа. Энэ нь яг зураг шиг харагдаж байгаа тий. Ийм байна. За. Тэгээ энд ийм хоолны хэсэгтэй. Тэгээд энэ айгүй гоё зохион байгуулалттай байна нөө. За, дүүштэй. За, тэгээ ариун цэврийн өрөөтэй, хоёр талдаа шкафтай. Энэ харин өнөөдрийн үзсэн байрнуудаас хамгийн дажгүй юм шүү.